Өөрийнхөө оройн төргөө зөвшөлтэй тэнгэрлэгийн гадаад үнэтэй эхэлж байна. Анхаарлаа болно. Нэгдсэн байгууллагын ерөнхий ассамблея Израиль улсыг Палестины эсрэг хууль бус цэргийн ажиллагаа явуулж байна гэж үтсэн байна. Зөвнтэй холбоотойгоор Израиль улс Газын зурвалд гал зогсоож цэргүүдэд татах шаарлалтай болоод байгаа юм а. It was an historic moment. Нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий ассамблея нь нэгдсэн үндэсний байгууллагын үндсэн 6 байгууллагын нэг бөгөөд дэлхийн 193 орны төлөөллийг багтаасан шийдвэр гаргах төвшний чухал ач холбогдолтой институт юм. Өнгөрсөн хугацаанд ерөнхий ассамблея олон удаагийн хурал хэлэлцүүлгүүд хийсний эцэст Израиль улсыг Палестины эзлэгцэн нутаг дэвсгэрт хууль бус цэргийн ажиллагаа явуулж байна гэж үзсэн тогтоолыг баталлаа. Инхтэй Израиль улсад 12 сар буюу 1 жилийн хугацаа өгсөн байна. Одоогоор Газын зурвас, Йордны баруун эрэг, Зүүн Иерусалим гих газруудад Израиль улсын цэргүүд их баг хэмжээгээр байрлаж байгаа юм. Ерөнхий ассамблея баталсан тогтоолын дагуу ирэх оны 10-р сараас өмнө Израиль улсын засгийн газар Палестины эзлэгцэн газар нутагт байрлаад буй Израилийн оршин суугчдыг нүүлгэн шилжүүлж, цэргүүдэд татаж, зэвсэгт мөргөлдөөн өрнөж буй хэсгүүдэд даруй гал зогсоох шаардлагатай болж байгаа юм. Энэ нь Израиль улс 1967 оноос хойш Палестинаас эзлэн авсан газар нутаг биет болон соёлын эд үзэргийг буцаан өгөх ёстой болж байна гэсэн үг юм. Израиль улсын засгийн газар 3 сарын дараа тогтоолын хэрэгжилтийн талаарх явцын тайланг нэгдсэн үндэсний байгууллагад хургуулах үүрэг хүлээж байгаа юм. Тогтоолыг батлах тухай өчигдрийн хуралд нэгдсэн үндэсний байгууллагын 193 орны төлөөлөгчдөөс 181 нь оролцож 124 дэмцсэн бол 43 улс түтгэлцсэн буюу санал өгөхөөс татгалцсан байна. Түтгэлцсэн улсуудад Их Британи, Холбооны Бүгд Найрамдах Герман, Канада, Австрал, Австри зэрэг улсууд байгаа юм. Харин үлдсэн 14 улс тогтоолыг батлахыг эсэргүүцсэн байна. Үүнд Америкийн нэгдсэн улс, Унгар, Аргентин, Папуа Шин Гвине зэрэг улсууд орж байгаа юм. Тогтоолыг Палестинаас нэгдсэн үндэсний байгууллагад суух элч төлөөлөгч түүхэн үйл явдал байлаа хэмээн баяртай хүлээн авсан бол нөгөө талд Израилийн талаас хүчтэй эсэргүүцэж байна. Сүүлийн 40 гаруй жилийн хугацаанд нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий ассамблея анх удаага Израиль-Палестины асуудалд Израилийг буруутгаж, эзлэн түрэмгийлэл үүлдэж байна гэж үзэж байна энэ юм. Израиль-Палестины хоорондох газар нутаг шашин шүтлийн маргаанаас үүдэлтэй зөрчил мөргөлдөөн нь 1960-ад оноос эрчтэй өрнөж эхэлсэн бөгөөд дэлхийн түүхэнд хамгийн удаан хугацаанд үргэлжилж буй зэвсэгт мөргөлдөөнүүдийн нэг гэгддэг. 2006 оноос хойш нөхцөл байдал хэсэг зуур намжаад байсан ч өнгөрсөн оны 10-р сард Палестины Хамас бүлэглэл Израиль улс руу гинтийн халдлага хийсний улмаас дахин нөхцөл байдал хурцдсан юм. Одоогоор Израиль Хамасын зэвсэгт мөргөлдөөний улмаас 1 жил хүрэхгүй хугацаанд 41 мянган гаруй палестинчууд ам өрөгдөж, 95 мянган гаруй палестинчууд гэмтэж бэртээд байгаа гэсэн тооцоол бий. Тэдгээр ам өрөгдсөн хүмүүсийн 30% нь бага насны хүүхдүүд байгаатай холбогдуулан нэгдсэн үндэсний байгууллагын байнгын хорооноос Израилийг хүүхдийн эрхийг хамгаалах олон улсын гэрээг ноцтой зөрчиж байна гэж үзсэн байгаа юм. Түүнчлэн нэгдсэн үндэсний байгууллагын дэргэдэх олон улсын шүүхээс Израиль улсыг палестинчуудын эсрэг геноцид буюу үе олноор нь хомроглон устгах ажиллагаа явуулж байж болзошгүй гэж үзээд байгаа юм. Одоогоор шүүхэн шийдвэр эцсийн байдлаар гараагүй байгаа хэдий ч өнгөрсөн 7-р сард олон улсын шүүхээс Израиль улсыг Йорданы баруун эрэг, Газын зурвас, Зүүн Иерусалим гих газруудад Палестины эсрэг эзлэн түрэмгийлэл үүлдэж, олон улсын хууль дүрмийг зөрчиж байна хэмээн нэгдсэн үндэсний байгууллагад зөвлөмж хүргүүлсэн билээ. Ерөнхий ассамблеаас гаргасан тогтоол нь тус зөвлөмждөр үндэслэлсэн гэдгийг албаныхан хэлж байгаа юм а. Дэлхийн хамгийн том эдийн засгийн та улс болох Америк нэгдсэн улсын Төв банк буюу холбооны нөөцийн сан бодлогын хүүгээ 1.51%-аар бууруллаа. Холбооны нөөцийн сан нь 2020 оноос хойш анх удаагаа бодлогын хүүг бууруулж байгаа нь энэ юм а. Холбооны нөөцийн сангийн мөнгөний бодлогын хороо өнгөрсөн 2 хоногийн турш хуралдаж өнөөдөр бодлогын хүүгийн өөрчлөлттэй холбоотой шийдвэрээ танилцуулсан байгаа юм. Одоогоос 4 жилийн өмнө буюу 2020 оны 3-р сард холбооны нөөцийн сан бодлогын хүүгээ бууруулж байсан. Түүнээс хойш тасралтгүй өсөж өнгөрсөн оны 7-р сараас эхлэн 8 хурал дараалан 5-5.25% хэвээр хадгалсан юм а. Харин энэ удаад 1.51%-аар бууруулж 475-5% болоход байгаа юм. Залгаа улсын бодлогын хүү өндөр байх нь зээлийн хүүг өсгөхөд хүргэдэг. Зээлийн хүү өндөр болбол иргэд аж ахуйн нэгжүүд зээл авах нь багасах юм а. Улмаар зах зээлд эргэлдэх мөнгөний хэмжээ багасч үнийн хөргөлдөл буюу инфляцийг бууруулахад тусалдаг. Тиймээс ч Америк нэгдсэн улс хурдтай өсөж байсан инфляцийн аргамжхийн тулд удаа дараа бодлогын хүүгээ өсгсөөр үдийг хүргэж ирсэн. За энэ нь бизнес эрхлэгчид болон хөрөнгө оруулагч нарт чамгүй дарамт болж байсныг шинжээчд хэлж байгаа юм. Ялангуяа Америк нэгдсэн улс шиг эдийн засгийн ха хэмжээгээр дэлхийд тэргүүлдэг улсын хувьд бодлогын хүүн дотоодос гадна бусад улс орнуудын эдийн засагт ч нөлөөлөх хүчтэй байдаг. Тиймээс ч холбооны нөөцийн сангаас гаргах альва шийдвэрийг дэлхийд дахинд бодлого төлөвлөгчид болон хөрөнгө оруулагч
хэмжээнд анхааралтай ажилладаг байна. За энэ удаагийн холбооны нөөцийн сангийн шийдвэрт хөрөнгө оруулагчид таатай хандаж байгааг хөрөнгийн зах зээл дэх томоохон индексүүдийн өсөлтөөс харж болохоор байна. Сүүлийн үед Америк нэгдсэн улсад инфляци саарч, ажилгүйдлийн төвшин харьцангуй тогтвортой байгаа нь бодлогын хүүг бууруулах шийдвэрт хамгийн ихээр нөлөөлсөн гэдгийг албаныхан хевлийн хурлын үеэр мэдэгдэж байна. За өнгөрсөн сарын байдлаар Америк нэгдсэн улсад үнийн өсөлт удаашрч, инфляц 2.5% хүрсэн. За энэ нь холбооны нөөцийн сангийн зорилттой төвшин болох 2%-тай тунд өгсөн үзүүлэлт юм а. Мөн сүүлийн 3 жилийн хамгийн доод төвшин болоод байгаа юм. Энэхүү инфляц хэдийгээр буурсан ч гэлээ хүнс эрчим хүчний үнийг оруулаагүй суур хэрэглээний үнийн индекс өндөр хэвээр байгаа. За тиймээс ч холбооны нөөцийн сан дараа саруудаас бодлогын хүүг өсгөх хэсэг шийдвэрээ олон хүчин зүйлсийг харгалзан үндэсний эцэст гаргана гэдгээ бас мэдээлдэж байна. Өнгөрсөн 7 хоногийн даваа гарагт Герман улсын засгийн газар тус улсад орж ирж байгаа хууль бус цагаачдын тоог бууруулах зорилгоор хуурай газрын хилийн хяналтаа чангатгах шийдвэр гаргасан. За энэ 7 хоногоос энэ шийдвэр хэрэгжиж эхэлсэн байна. Герман улсын канцлер Олаф Шольц хууль бус цагаачлал болон хилийн хяналтын тухай томоохон бодлогын шинжилтүүдийг хийж байна. Тухайлбал Узбекистан улсын иргэдэд албан ёсоор Германд цагаачлах эрхийг олгож байгаа бол эсэргээрээ хууль бус цагаачдыг албадан гаргахаар болсон байна. Мөн Афганистан улсаас гаралтай гэмт хэрэг үйлдсэн хууль бус цагаачдыг Узбекистаны засгийн газрын тусламжтайгаар Герман улсаас албадан гаргана гэлээ. Одоогоор Герман улсад албадан гаргах шаардлагатай 225 мянган хүн байгаа ба тэдний 24 мянган Афганистан улсын иргэнгийн тооцоо байдаг. Герман улсын ихүү сүүлийн үед цагаачтай холбоотой дүрм журмаа чангатгаж байгаа нь тус улсын иргэд хэд барууны үзэл баримтлалтай улс төрчдийг дэмжиж эхлэх хандлагатай байгаатай холбоотой гэж шинжээчд үзэж байна. Энэ сарын ихэр болсон тус улсын зүүн бүсийн мужуудын сонгуульд Германы төлөөх альтернатив нам химээх хэд барууны үзэл баримтлалтай нам өндөр амжилт үзүүлсэн юм. Тус нам нь Чөрингийн мужид ялал байгуулж, Саксон мужид 2 дугаарт орсон юм. Энэ нь дэлхийн 2 дугаар дайнаас хойш анх удаага Германд хэд барууны нам сонгуульд ялсан тохиолдол болсон бөгөөд хэд барууны үзэлтэй намууд нь цагаачлалын асуудал дээр хатуу чанга бодлого явуулахыг ирмэлцдэг байна. Иргэд энэ хөхөд барууны намыг дэмжих болсон Германд сүүлийн үед цагаачтай холбоотой гэмт хэрэгүүд ихээр гарсантай холбоотой ажээ. Тус сонгуулийн санал хураалт болохоос 7 өдрийн өмнө Герман улсын Солингийн хотод Сир улсаас гаралтай цагаач зэсэд халтлага үлдэж 3 хүн амь насаа алдсан хэрэг гарсан билээ. Тус этгээдийг исламын улс бүлэглэлийн гишүүн байж болзошгүй гих таамаглаж мөн тухайн үед гарч байсан юм. Энэ нь иргэдийн бохирдлыг төрүүлсэн бөгөөд хууль бус цагаачд болон дөрвөсдийн асуудалд анхаарч зохицуулт хийх хэмээн олон нийт эрх баригчдаас шаардлага хүрсэн юм. Хэрэг болсон Солингийн хот нь Герман улсын хойд Рени Вестфаль мужид орчдог бөгөөд тус мужийн захирагч нар хилийн хяналтыг чангатах шийдвэрийг дэмжиж байгаа юм байна. Герман улсын цагаачдынхаа тоогоор Европт 1-р бичигддэг ба энэ оны 3-р сард гарсан судалгаагаар тус улсдах цагаачдын тоо даруй 15 саяг давсан гих тооцоо гарсан байдаг. Үүнд исламын шашинтай орнуудаас ирсэн хууль бус цагаачд баггүй хувийг эзэлдэг байна. Ойрт орнуудын бүсэд зэвсэг мөргөлдөөн иргэний дан ядуурал газар авсан орнууд цөөнгөө байгаалээ. Иймд 700 мянган иргэд их орноосоо дөрвөж барууны орнуудыг зорин оргонол хүсгэн ихэсээр байгаа юм. Германд үйлдэгдэж буй гэмт хэрэгүүдэд цагаачд болон дөрвөгчдийн эзлэх хөв өндөр байгаа нь иргэдийн дундах исламын шашинтнуудыг үзэн ядах, ялгарлан гадуурхах үзэл ихэсгэд нөлөөлж байгаа ч. Европын шүүхэс Google компанид 149 Рокин торгуулоо ноогдуулах шийдвэр гаргасан. За энэхүү шийдвэр нь 2019 онд анх гарсан ч энэ сард эцсийн байдлаар шийдвэрлэгдсэн. Харин энэ торгуулийг Люксембург дэх Европын холбооны шүүхээс хүчингүй болгосон байна. За энэ торгуулийг Google компанийг шударга өсөлтөөний тухай хуулийг зөрчсөн гэх үндслэлээр ноогдуулсан. Тухайн үедээ Google компани зар сурталчилгаа болон хайлтын систем нь бусад нийлүүлэгч компаниудад саад учруулсан гэж үзэж байжээ. Харин торгуулийг хүчингүй болгохдоо үүссэн бүх нөхцөл байдлыг харгалзан үзээгүй гэх үндслэлээр хүчингүй болгоч. Европын албаны шүүх Google-с гадна Apple компанид мөн их хэмжээний торгуул ноогдуулсан. Европын шүүхээс ухаалаг гаруулсан үйлдвэрлэгч Apple компаниг Европын холбоонд 13 тэрбум евро буюу 14.4 тэрбум Америк долларын татвар төлөх ёстой гэх шийдвэр гаргажээ. За учир нь Apple-ийг татварын хуулийн цорхог ашигласан гэж үзэж байгаа юм байна. Apple компани iPhone 16 загварын шинэ гаруултаас болон Apple буугийн цаг чихвч зэрэг бүтээгдэхүүнээ зах зээлд танилцуулаад хитгэн цаг болж байх үед Европын шүүх энэхүү шийдвэрийг гаргасан нь олон анхаарлыг хамгийн ихээр татаад байгаа юм а. Apple компани нь Европын холбооны гишүүн болох Ирландад маш бага хувийн буюу тэг 1000-ны 5% татвартайгаар бүтээгдэхүүнээ борлуулдаг байна. За иймд Европын шүүхээс Ирландыг Apple компанид хууль бус татварын хөнгөлөлт үзүүлсэн гэж үзэн эргүүлэн татахыг сануулсан байна.
Ирландын эрх баригчдын зүгээс татварын хөнгөлөлт үзүүлэх болсон шалтгаан нь Ирландын Корк хотод Apple-ийн томоохон байгууламж байдагтай холбоотой юм. За тэрхүү байгууламж нь 6,000 орчим ажилтнтай, за мөн Ирландын иргэд мөн цөөнгүй байдаг юм байна. Дэлхийд дахинд хэрэглээгээрээ ихтний дөрөвт багтдаг нийт 2.4 тэрбум идэвхтэй хэрэглэгчтэй Instagram за цахим орчинд хүүхдийн эрхийг хамгаалах чиглэлд анхаарч ажиллахаар хэд хэдэн нэмэлт шинэ функцүүдийг танилцууллаа. Instagram өсвөр насны хэрэглэгчдэд зориулан teenage accounts гэх шинэ функцийг хэрэглээн тэмдэглэлээ. Ингэснээр 18 хүртэлх насны хэрэглэгчдийн Instagram хаягууд автоматар хаалттай хэлбэрт шилжиж байна. Өмнө нь Instagram хэрэглэгчид наснаасаа үл хамааран өөрсдийн хаягийг нээлттэй болон хаалттай байх хэсгийг сонгож болдог байсан. Өсвөр насны хүүхдүүдийн хаягийг хаалттай байлгах нь тэднийг захим орчиндох гэмт хэрэгүүдэд өртгөө сэргийлнэ гэж мэрэгчлэнүүд үздэн байна. Түүнчлэн Instagram-ийн авч хэрэгжүүлж буй шинэ зохицуултуудын хүрээнд 16-аас доош насны хэрэглэгчид зөвхөн эцэг эхийн зөвшөөрөлтөөр хаяг нээдэг болж байгаа юм. Мөн 60 минутаас дээш хугацаанд Instagram хэрэглэсэн тохиолдолд Instagram-аас анхааруулга мэдээлэл ирэх ба шөнийн 10 цагаас өглөөний 7 цагийн хооронд унтлагын горим автоматар идэвхжих зэрэг функцууд ажиллах ажээ. Одоогоор Instagram-ийн өсвөр насныхан зориулсан шинэ функц зохицуултууд эхний ээлжинд Америк нэгдсэн улс, Их Британи, Канада, Австрали зэрэг улсуудад хэрэгжиж эхлээд байгаа юм. Энэ оны сүүлээр Европын улс орнуудад хэрэгжиж эхэлнэ. Энэ оны ихэр буюу 2-р сард Instagram-ийн толгой компани болох Meta компаниг гүйцэтгэх захирал Марк Зукербэрг шүүхэд дуудагдж байсан. Шүүх хуралдааны үеэр Meta компаниг захим орчиндох хүүхэд хамгааллыг сайжруулах чиглэлд дөрвтэй алхам авахгүй байна хэмээн Конгрессийн гишүүд байр сууриа илэрхийлж байсан юм. Тухайн үед шүүх танхимд Facebook болон Instagram-ийн улмаас хүүхдүүд нь хохирсон эцэг эхчүүд ирээд байсан бөгөөд Марк Зукербэрг шүүх хуралдааны үеэр цугласан эцэг эхчүүдээс өөрийн биеэр уурслалт гуйж энэ чиглэлд анхаарч ажиллахаа амлаж байсан билээ. Өдөртөө Тэнгэрлэгийн гадаад мэдээг үзэж байна. Хөтөлбөрийн энэ хэсэгт дэлхийд дахин дүрнсэн зарим үйл явдлын мэдээллээс товчхон танилцуулъя. Өчигдөр буюу Пүрэв гарагт Nike брендийн гүйцэтгэх захирал John Donahoe үүрэгт ажиллаа хүлээлгэн өгч байгаагаа зарлжээ. Өдгөө 64 настай John Donahoe тэтгэвртэй гарч байгаа тул албан тушаалаасаа бууж байгаа юм байна. Тэрээр 2020 онд албан ёсоор Nike компани гүйцэтгэх захирал болсон. За гэвч үүнээс өмнө тэрээр Nike компани удирдлагын бүрэлдэхүнд олон жилийн турш ажилласан туршлагатай юм а. Ирэх 10-р сарын 13-наас эхлэн Nike компани гүйцэтгэх захирлаар Elliot Hill ажиллаж эхэлнэ. Европ ТВ улс орнуудад цагаагаарын нөхцөл байдал тогтворгүй байна. Өчигдөр Итали улсыг Борис хар салхи дайран өнгөрсөн ба зүүн хойд бүсийн 1000 орчим хүнийг нүүлгэн шилжүүлжээ. Түүнчлэн 2 хүн үерийн улмаас сурггүй болоод байгаа юм байна. Одоогоор төв болон зүүн Европын орнууд шуурга үерийн аюултай тулгараад байгаа бол баруун Европт ой хээрийн гал түмөр болон ган галчиг нүүрлээд байна. Британаас гаралтай алдарт загвар зохион бүтээгч Джон Галиано 1996 онд Диана Гүнжтэй хамтарч ажиллаж байсан түүхээ хуваалцжээ. Тэрээр энэ тухай Vogue-ийн баримтат цувралд оролцохдоо ярьсан байна. Диана Гүнжийн 1996 оны Met Gala цингүнд өмссөн даашинзыг Джон Галиано урлаж байсан байна. Угтаа тэрхүү даашинз нь корсеттай байсан ч корсет нь хэтэрхий бариу байсан тул Диана Гүнж улаан хивсэн дээр алхахаас ердөө хэдхэн минутын өмнө гинтийн шийдвэр гаргаж корсетийг тайлаад цааш явж байжээ. Түүний өмссөн даашинз болон Lady Dior цүнх нь одоо ч хамгийн алдартай хувцлалт хэвээр байгаа юм а. Өнгөрсөн 7 хоногийн амралтын өдрүүдэд Америк нэгдсэн улсын Delta компанийн нислэгээр зорчиж байсан иргэд онгоцны дотор их хэмжээний даралт мэдрэгдсэн гэж мэдээлжээ. Үүний улмаас зарим зорчигчдийн чих болон хамарнаас цус гарсан байна. Энэхүү мэдээллийн дагуу Америк нэгдсэн улсын нислэгийн удирдлагаас Delta компанийг мөрдөн шалгаж эхлээд байгаа юм байна. Одоогоор онгоцны техниктэй холбоотой асуудлуу аль эсвэл байгалийн хүчин зүйлээс үүдсэн асуудлуу гэдг нь тодорхойгүй байгаа юм а. Тэнгэрлэгээс гадаад мэдээг үзүүлээ. Хамт ийж анхаарлаа хандуулсан танд баярлалаа.